өнөөдөр хоо шинхэн бичлэгтээ тогтоомоор л анбоксинг хийх гэж байна. Тэгээд тэрний юу гэхээр Sephora дөнгөж цагсанд орчоод тэг гарч ирээд дондох гэж байна. Тас амнам сая гарч авсан парсел надад задлаа. Нартаа ийм юмрхүү хэмжээтэй ийм бокс ирсэн байна. За одоо энийг бүгдээр хамтдаа задлаа. Гин тавсан юм асанчлаа ингэ гарсан чинь. Ингээд харагдаж байна. Би ингэж холоос бичих хэрэгтэй. Ингээд камер дээр болохоор ингэ ойртож харуул миний нүүр ингэдэг өөртөө амарсаа харагдаж байгаа хгүй тийм ээ. Ингээд хүн үзэхэд болвол өөрөө ч гэсэн дараа нь үзэхэд болвол холоос бичсэн хамаагүй дээр. Тийм болохоор ингэ ойртоо байвал ингэж сайн би хойшоо байх байх шүү заяа. За тэгээд хамгийн ихний авсан гоё юм болохоор одоо 100 болж байгаа шүү дээ. Би чивэр наймд юм саатуртай саалаг өдөр болгон шинжил ер нь бол миний хувьд тийм болохоор энэ нүкс инний юу хасан энэ одоо юу юм ойл ханаж хэрглэж болдог ханаж түрхэж болдог нүрэн дээр хэрглэж болно үсэн дээр хэрглэж болох юм бэ фейс боди хэрглэж болдог юм хасан би энийг одоо шууд хэрглэж үзье хасаа гэсэн газар угаахлаа хэвчлээ яг уу чинь үү shimmering eyes үчид цэцлээ. Тэгэхээр чинь тэгэхээр боо за. Одоо яг ингэж гарч ийм. Одоо энэ гарсан гэн мөнгөд одоо за ийм юм байт юм шүү. Тэгээм нэг юм голден яг гэрлийн даа болохоор голден саа байна. Одоо ер нь л нэг юм би тацаараа хэрэглэнэ. Бүр дэрэж хэрэглэн үйлчлэгчтэнд дэрэж гэсэн цацаг хэрэглэнэ. Тийм болохоор их удах байх гэж бодож байна. 100 мг-тай. За, next one бол бүр супер амар гоё. One Science гэд энэ инфлюенсерийн гаргасан брэнд юм билээ. Тэгээд зүйлүүд бүр амар тренди байгаа. Тэгээд одоо юу нэг тренди болж байгаа юм уу гэж мэдэж олж авч байна. Амар гоё юм байна. Барта. Ийм. Хамгийн жил тахад яг ийм пудр хэрэглэдэг байсан ш. Яг ингэж хангадаг. Би ингээд ингэж муха олгомооргүй энэ хараа ингээд дээр ин хөрхөн эможитэй байна. Ин хөрхөн дүрс зургнуудтай смайлтай байна. Энэ болохоор саатай энэ дээдлийнх нь юм тасан бохгүй юу? Энэ аа би юу гэдгийг хэлээгүй шүү дээ. Энэ хацар өнгөлөгч. Хацар өнгөлөгч. Ноо би дүүгээ цаа ингэж хэлээ нартаа. Энийг юу болгоч вэ? Гүү. Энэ хартаа энэ One Size гэдэг юм брендийн юм улаан савлгаатай. Улаан ягаан юм госсон. Ийм сатлагатай. Ийм сүүдэр крем янз бүрийн юмуд ингээд гаргаж эхэлж байгаа юм билэ. Тэгээд Монгол хүмүүс таардаг. Яа чи гоё юм аа. Ингээд тосон хуурай гэлтгэндэг гэлцүүлэгчтэй. За би одоо гэлтгэндгийг нь гар дээр л тавьж үзье. Хан чи шт. Яг энэ дээр. Уе, энэ брэнд гоё юм байна. Хамгийн ихдээ одоо яг ингэхэр харагдчихна. Харагдахгүй шүү гэдэг. Энэ гэрэлтэнд харагдах ёстой тоо. Энэ гэрэлтэнд харагдчихна уу? За, би ихдээ гол нь хэрэглэж үзэх хэрэгтэй тий. За, яг миний хүсэл ягаан өнгөнд байна. Диорын яганаас ямар юм бэ? За, би тэрийг дараа нь мейкап бичлэгэн дээр хамлагдсан. Диорынхтай хэр ялгаатай байна гэдгийг харуулъя. Би бас үеийн өөр ягаан нүдний
Тэн тэрийг хатрын дээр хэрглээд байгаа. Тэр бүр Диорихоос ч амар гоё. Нилийн Baby Pink би тэрэндээ нэг бичлэг хийгээг баг. Тэрийг хэвчлэж харуулна. За, тэгээд энэний өнгө нь Attention Secret гэдэг ийм өнгөтэй. Nice. Энэ тэгээд цоолд авахсан юмсан бот юм нь бол гарчаад. Тэгээд би нэг wish list-энд хийсэн юмсан баггүй. Биш wait list-энд хийсэн юмсан гэсэн чинь надад мэдээл хирээд. Тэгээд би угаасаа мар байсан учраас ер нь бол энэ л авмаар байсан. Гэтэл энэ юу бэлэн хэлгүүд дээр яг яг юм юу байх байгаа зөвхөн. Тэгээд би анда онлайн амдаа зөв онлайн дээр л байгаа юм байна гэж бодов. Тэгээд дээрээс нь онлайнаар шопинг онлайнаар хийхээр илүү сайн ингээд үзэж хараад ингээд тэр өнгөтэй нүгтэй ямар юм байна хүмүүсийн ревю юм байна бичлэг ингээд хараад тийм болохоор айгүй юм үзэж харж авахгүй амарч байсан болохоор онлайнаар тухтай сонголт хийсэн би энэ удаа. Би ер нь ихтэй нэг онлайнаар нэг юм авдаггүй байхгүй. Шеймэн, тийм юм уу, тийм нэг ойр зүрэн жижиг савжиг хэрэгтэй юм аа л тэгж авдаг. Түүнээс шинж чухал юм удаа бол анда очиж үзэж харж байрч үзэж харж хэрэгэлж үзчихэж авдаг. Би энэ удаа бол угаасаа ер нь бол ойлгомжтой мейкап юм брэндүүд бол угаасаа ярилтгүй тасарсан хэрэгэлцлгүйгээр авсан. Таалагдлаа. Тэгээд одоо тэгээд энэгээ дараа хэрэглэх гэдэг танарт харуулсан заяа. Маш гоё. Миний хамгийн хайртай Makeup Forever-ийн 3 өнгийн хандаа байдаг байхгүй юу? Тэрний 2 нь дуусаад бүр ийм жижиг юм болсон. Ийм ба. Тэгээд дахиад 2-ыг үртиг авцсан байна. Тэгээд одоо энэ нэгээ хэрэглэн. Энийг бол өөр дээрээ ч хэрэглэдэг, customer дээр ч хэрэглэдэг. Тийм болохоор амар хурдан дуусаад байгаа. Энэ 2 өнгийг хэрэглээд үзээрэй. Юу нэг бол маск хайр байх ёстой, бүр заавал байх ёстой энэ өнгө. Энэ бэйж хандаа болохоор нүдний доторчлыг ингээд цайруулдаг шүү дээ. Цагаан өнгө хизээч ингээд нүдний доторчлыг бутгал зөхөмжгүй. Ягаад гэхээр амар хиймэл харагддаг. Бэйж хандаа болохоор хүний яг арсны өнгөтэй ижил учраас угсаад аюу гоё ингээд цаанаасаа юм шиг харагддаг хгүй. Тэнгүүд энэ Makeup Forever-ийн зөвлөн бэйж хандаа 500 амрих. Мэдээж бодож болох нэр нь юугаач бодож болно. Харин энэ уруулгын хүрээлэгчээр би ашигладаг энэ зөвлөн ямаа өнгө нь болохоор бас яг хүм болоход таардаг. 602 номерын Completely Sepia гэдэг нэр байна. 500 болохоор Boundless Biscuit гэдэг нэр байна. За энэ хоёр. За тэгээ та нар тэгээ аваарай за. Ямар ч өнгөөр оруулах боддог хүн байсан энэгээр хүрээлж үзэх юм бол үргэлж хэрэглэх бол надад итэг. Энэ ч гэсэндээ заавал. Гоё байна аа, гоё. Зя. Next one. Да, өмнө нь хэрэглэж хийж үзээгүй байсан. Сүүлийн хэдэн жилүүдэд viral болж байгаа. Маш гоё юм. Makeup artist-ийн Mario гэдэг нэр artist-ийн брэнд. За, би энэс өмнө мэдээж хэрэглэж үзэж байгаагүй. Юу надаа дандаа бичлэгийг харж ирсэн. Тэгээд яг нэг брэндийн хэрэглэдэг юм надаа хэрэглэхээс илүү өөр өөр юм уу сүүлийн үед жоохон хэрэглэж үзээ гэж байна. Гэхдээ би ер нь жоохон хэрэглэх юм удаа хэрэглэхтэй гэдэг жоохон энэ төрлийг ахгүй юу? Тэ? Тэнд жоохон за одоо жоохон юу яа? Одоо жоохон өөр өөр юм хэрэглэдэм билүү гээд за энэ юу вэ гэхээр хараад амар минимал. Энэ сүүдэр ахгүй тосон сүүдэр. Тэ? Ийм гоё. Тэн саван тийм ч амар тийм батгүй. Тэгэхээр жигтгэр ч юм уу тийм бол биш юм байна. Гэтэл үнэтэй шүү дүр нь бол үнэтэйгээр харьцуулахад энэний савлгаа бол нэг тийм сайн биш юм байна. Жог хэвэр гэж санагдчихээн. За тэгээд өнгө нь ийм өнгө. Хамгийн цайвар өнгөөс хоёр дахь нь энэ Fair гэдэг өнгө юм байна. Хамгийн цайвар өнгө чиж маадгүй байна. Би амдуурчиж маадгүй шүү. За энийг буцаад хийчихье. Тэгээд энийг ингэж сүудэрлэн шууд өнгө хэрэглэхэд амар ингэж тавиал ингэж ингээд спонжн дээр заавал аваад ингэж тахгүй. Энэ цараа энэ сүдрээд гаргаж тавьчих юм даа. Дараа чих гэвэл өөрс гахтаа энэ файлынх нь юу гэж ашиглах юм бэ? Аа энэ харта. Ой. No way. Харта шууд ингээд онжиш. Энэ жоохон цавлаа муутай юм байна. Надад яг энэ бол тийм ч сайн таалагдсангүй. Гэхдээ өнгө нь бол мэдээж баях. За тэгээд өөрс гахтаа энийг ашиглах юм байна. Тэгэл easy. Ер нь бол амарчлаж хэлбэрчлэх гэж хичээсэн юм байна л да. Энэ сүүдрийг бол би хийжээч. Шүгэдэг үүдтэй хүмүүс бас нэг гоё мой гэсэн ревю гэсэн би нэг харж байгаагүй. Гэхдээ энэ брендийн аягүй гоё гэж ярьж ирсэн учраас энэ зүгээр шүгэдэг юм чи дэс үүдрийг нүд маань
дуусахаар очираас туршил үзэх гэж авсан. Гэтэл ер нь бол нэг амар дуусаад байгаа ч юм бол нэг байхгүй. Энэ хоёр харандаа болохгүй. Энэ хоёр харандаа бол дуусах жаа. Дуусах бүр ингэ дуусах жаа. Шахаж байгаа. Сүүдэр бол ингэ өмнөхөөдөө хэрэглэж болно. Гэтэл мэдээж ингэ шинэ юм авах хэрэгтэй. Мэдээж. Ер нь бол яг гол авсан юм бол маань ингэ дуусах юм байна. За тэгэнгүүтээ одоо явуулсан билегнүүдийн үнэ 900 оноо цуглуулсан байсан 1900 сифороос энэ тавсараад тэгээд тэгсэн чинь ингээд юм билег тэнцэнэ ононда тааруулаад ингээд юм сонгож авах боломжтой байсан. Тэгээд хүмүүс би ононда тааруулаад фенти скингээд энэ гоо сайхны юм хэзээ шигэлж үзэж байгаагүй. Би ер нь юм гоо сайхны юм европ юм хэзээ шигэлдэггүй. Жохон юм сүжиггүй гэх юм дээ. За дандаа солонгос скингээр тэгээд гэсэн чинь юм байсан болохоор хэрэглэж үзье. Why not гэж бодоод гэсэн. За энэ хардаа тонер серум нь байна. Ийм мэд байдгийм байх шүү. За тэгээд энэ нь болохоор клинсер байна. Хөөсл юм шиг байна. За тэгээд гуравтх нь нэг гурал юм байгаа юм байна л та. Аа за энэ нэг юм байна. За энэ гуравтх нь болохоор moisturizer гинэ. Moisturizer нь байна. Имэрхүү судалгаатай. Яг нэг их тийшээ явахтаа авч явахд зүгээр юм байна. Гэтэл нэг ихтэй төвшөж үзэхгүй бол нэг тийш авч явахтаа баларах боломжтой учраас хэзээ ширэх үзье юу. За эхлээд дөрөвдөг нь нэг ийм зүйл байна. Body oil cream гинэ. За энэ дөрв байна. Гэтэл ер нь би онлайнаар захиалчвал барин илүү ингээд илүү олон хэлдэг, олон бүлэг сэлтэрэг зүгээр юм уу гэж бодлоо. Аа би яг дэлгүүр дээрээс очиод ийм олон юм авахд бол хэзээ ч юм бэлэг бол нэг авдаггүй шүү дээ. Би нэг зүйл дээ нөгөө скороор оноогоор бол аваагүй байхгүй. Тэгэхээр бэлэг ирсэн юм байна. Хэзээ ч хараагүй юу чинь лип бом, уруулны бом байна. Нэг хэсэг бүр уруулны болон байх болцсон байсан юм. Би энэ дандаа энийг хэрэглэдэг байхгүй. Энийн шар, энэ Carmex гэдэг энийг нэрдгийг нь аюу хэрэглэдэг. Тэгээд өчтөр бүр уруулхатаж өгөхгээд халуун болгоцсон. Тэгээд хатаж өгөхгээд хөөсөс энийг авсан. За энэ юм лип бом юм байна. Ийм идвэ. За тэгээд би бас хэрэглэж үзээд мэдээж гоё бол хэлнэ. Нэг оноогоор авсан би сармуусны бүтээн туршиж үзье гэж бодлоо. Тэгээд шууд өндөрлөж үзт юм аа. Ингээд ингэ сармуусаа бодно. Rare Beauty-ний ийм ер нь энэ савлгаанууд айгүй юм минимал болчихжээ. Гэтэ тийм амар юм чанартай ч гэх юм уу тэгээд би яагаад тийм амар жоохон чанар өсөд байгаа бол уусад нэр шиг жоохон үнэтэй шүү дээ. Тийм юм байж ч Sanitary Makeup Mario-гийн гаднах савлгаа бол тийм өндөд харсан бол байсангүй. Sephora-гийн ийм зүйл байна. За би нэг юу гэдгийг мэдэхгүй байна. Гардаа ямарч бичиг алга урдаа зөвхөн Sephora. Окей. Юу юм? Чи юу юм? Би яаж онгойлгохгүй гэдэг шиг. Not bad. Тэл хэрэгтэй хэрэгтэй. Айгүй хэрэгтэй шүү. За, last one. OI. OI. Үсний treatment байна. Зя тэгэл энэ хайрцагнаас ийм минут гарч ирлээ дээ. Таалагдж байгаа зүйл бол нэгдүгээр нь үгэж one size. Мэдээж one size. Attention seeker. Одоо attention seeker хийгээд явах юм байна. Энэ wow, үнэхээр бүр хэрэглэхээс хэсэн ядан хөдөөж байна. Савын уу хасаа шуудах юмлаа. Хэрэггүй. One size. One size байна уу? Эндрүү залхсан юм бол, хинтэй ялхсан юм бол нөгөө би нүрэ амин гоё бодсон болохоор өртөж чинь юм ярих хүсэл алхал та. Ахаха. Гэх юм ашиг тийм. За ийм байна. Баярлаа. Өртөө баярлаа. Маш гоё. Надад нэгдүгээр хамгийн их таалагдсан зүйл бол хоёрт oil. Nuxing in Nuxing in oil орлоо 28-т. За мэдээж энэ хоёр харандаа бол нэгт шүү. За нэгт. Тэр яганаас нэгт шүү. Юу нь бол ягаад гэвэл хэрэглэж үзсэн. Хөргөлж бест. Тэгээд 3-т энэ Makeup Mario хэрэглэж үзээгүй, хизээж туршиж үзээгүй тэгэл. Тэгэл ийм юм авсан юм байна. Ийм дөрвөн төрлийн юм авсан юм байна. Тэгээд энэ бэлэгнүүд юм их хөө.
эднэрийг энэ 3 фэнтигийн нэг хэрэглэж үзэхэд excited байна. Тэгээд хипон урхан бидээ ч ийм салгаатай юм уруулны хэрэглэж үзээгүй юм. Сэлно өнөөдөр бид хоёр хамт мейк ап хийчихээн. Эмигийн нүрийн бодох чинь эмиг хөрхөн болгоцгой бүгдээрээ Тингүр ямар бөнгөр бодмоор байна? Pink бодмоор байна уу? За одоо бүгдээрээ эмигийн нүрийг нь pink болгоцгой. Эмигийн нүдийн инүүгээр бүтээ. Энэ хартаа хин ийм гоё pink байна уу? Аха. Чиний энэ палаштай адилхан юм тий? Аха. Энэ гоё pink-ээр эмигийн нүдэнд бүтцгээе. Ингээд энийг юм ханаха. Хөөе. Би энийг ингэж хэрэглэдэг байхгүй. Чи ингээд ийшээ харааж байгаа заяа. Үзэгчд харж байгаа ч юм уу. Одоо чийш харна. Энэ рүү харна юм байна. Ийш. За, нүдэн анараа. Чөөрөгө толинд хармаар байна. Энэ хар та. Чин толийг ингэ барьчих. Ямар энэ? Кай. Чад тийш харна. За нүдэ анараа. Оо, за тэгж харах юм уу? За анараа. Хуй, үзэгчтэй энийг хараарай. Энэ анга сайн өгчлээ. За. Одоо яах вэ? Эми. Одоо гоё садахгүй. Тэгээ. Саа гоё тий. Тэгээ. Би асаа танд амар дуртай. Чи нүдэ энэ. Аа, битэн дэмэлэ битэн дэрэ. Энд жагаарэ. Аа, хайн тэ. Чи стамэр хөөрхөн байна. За. Одоо хоёул уруулаа бүтээе заа юу. Pink. Уруулаа ямраар бодох гэхээр pink. Манай team уруулаа бодох байна. Ямар уруулаа юм бэ? Энэ. Энийг өнгөөр бүтээе. Халуугаар бодох юм. За тийш харуулчих. Би энүүгээр бодуулна гэхлээрээ. Би ингээмээр бодно. Ийм яганаар оо. Энд чинь ихтэй ингээ гой яган гардгүй байхгүй. Гэхдээ чи төрхөд үцтэй. Аа чи ямар муухай юм уруулан дээр хараг болгоцсон юм. Муухай юм шиг ч. Энийг хойлоо арилгах юм хэлээд. Муухай болсон биш. Одоо чамаг үзэгчэд шоол нь шин. Та? Үзэгчэд одоо энэ чамаг үзэн шүү дээ YouTube-ээр. Хүмүүс үзэн шин. Зя одоо. Хараглаа бүтээ. За одоо гоё хацраа бодё заяа хойлоо. Хацраа бодох гоё те. Ямар гоё л тийш. Би чиний хацрыг чинь бэ штэ. Инүүгээр би эмигийн хацрыг буднаа. Инүү. Ти. Энэ амар гоё яага. Яа гоё яага. Гадтем үү? Яган гартдаг байхгүй. Гадтем үү? Гарна. За одоо чи камер руу харж байгаа. За тийш харта. Ваа, ийм юмст амар хөөрхөн байна. За одоо дахиад жоох яхаан болох гэж байна. Дахиад яхаан. Ийм яхаан. Дахиад нүдэлт нь яхаан. Ийм яхаан.
гоё. За одоо энэ дээр нь жоохон саа тавьчих. Саа тавьчих. Саас та гоё. Чи саа дуртай юу? Би асан амар дуртай шүү. Одоо гоё өөр будах юм юу вэ? Одоо гоё нүдэн дээр гоё дахиад саа тавьчих. Гоё контрон саа цурч. За. Янцгаа. Янцгаа юу? За одоо хамрын гой хөрөх болох та. Ингээд гой хэлтгэн чинь аа. Тэний нэг гой нүгэр битэх байхгүй. Энэ гिचдэг байхгүй. Хм? Зя. Хамрын ганур бодго. Ноо. Ноо. Өөр юу хийж болох вэ аялаа? Чи талруу хартаа. Би энийг. Тухай шигтгэн наах уу аялаа? Аа нэг. Тийм ээ. Аялаа гоо шигтгэн наач үзье. Аялаа ямар шигтгэн наах вэ? Би чинийг төчгөл. Анта зэнийг төчгөл энд хүрх юм байна. Хүн ч хамт яг. Энэ хийх ээ. Миний штэ. Камера жоохон дээш төлж. Гэтэ. Чиний нөгөө нүд чин гоё саатай. Энэ опро шиг чин гоё саатай болохоор гоё адилхан. Гэж хосолж гоё харагдаж байгаа юм. Одоо хоёлаа энийг зөөж үзье да. Энэ болохоор жоохон энэ ямар вэ? Хөрхөн байна уу? Гоё. Энэс гоё юм. Тэжээ алийн зөмөр ээ. Энэ зөвхөн тэрийн зөвхөн. Нэг зөвхөн. За энэ гоё. Хоёлаа юу наах вэ нүд нүрэндээ? Энэ саг юм гоо шигтгэн наах уу? Эсвэл юм сувт, сувт наах уу? Алийг наах вэ? За. Та гоо сувт наая те. Чамд энэ гоё юу? Энэ хавас гоё. Ямар ээ наа? За хартаа үзэгчтэй энийг хартаа. Ийм гоё. Ийм шигтгэ. Ийм охин дээр наах гэж. Одоо би нааж харуулнаа. Чи намайг ирэхээр мейкап хийлгэн гэж мэдчихсэн юм уу? Аха. Чамд отов хэлсэн юм уу? Аха. Юу гэж хэлсэн? Мэдгүй. Хм? Мэдгүй. Отов чамаг мейкап хийгэрэй гэж хэлээгүй юм уу? Хэлсэн. Хизээ. Та. Одоо юу? Би отовс асуучих уу? Отов. Чи мейкап хийгэрэй гэж хэлсэн юм уу? Нонда нэрэ хийж өгөх. Хичээсэн юм ийм. Юуси? Мейкап хийж өгөрөө гэж хэлсэн юм уу? Чи хэлсэн гэв. Хизээ гэсэн чи одоо өгнө. За энийг хаана авах юм ийм? Гой энэ дэр. Дэр тач. Хм. Чи таачих цаа нүрэ бодоо. Хэ? Чи мэдгүй гэдэг үг сурцсан байна те. Дээд нь явах гэж байна уу? Энэ нэгэ тийм гоё сувт ахгүй юу? Яа ран? Гоё. Гоё хац. Хм. Чи нэр нь Монгол төс. Монгол цай очсон уу юм ээ? Монгол очиод ямар байсан? Гоё юм. Хинтээ олдсон чи? Уу эмэ. Уу эмэ тэгээ юу? Аа. Уу чи хин гэдэг. Томоёо. Аа, эмэ чин? Сайн уу эмэ. Чи нэг л эмэ тэм үү? Үгүй. Аа? Үгүй. Нэг л эмэ тэм үү? Аа. Аа. Чи хач хач. Эё. Нуу хач. Үний. Хач, сормосны хач. Сормосны хачилдаг уу? Чи сормос хачилахгүй үст. Чи тэгээд яасан? Монгол төчөд хинтээ болцсон. Өвөө эмээ. Өөр.
Нанди сочи. Гинэ. Нанди сочи. Аа. Өөр хин бэ Монголд? Сэлэнгэ мэвэ. Аа, сэлэнгэ мэдэг уулцсан ч. Хангата уулцсан уу? Хангата уулцсан. Өөр хинтэй уулцсан? Сад уу? Харуул юм ээ юу? Аха. За. Тэгээ. Чи зүү хараад очсон уу? Аха. Зүү хараад. Зүү хараад хин бэ? Мэдгүй. Чи хинтэй уулцсан зүү хараад? Харуул халуун анаа. Аа, халуун анаатай уулцсан. Өөр юм бэ? Уул. Утрах. Утрах яг. Ингэнэ. Уу яг. Уу яг. Хинтэй уулцсан. Нанди сочи вэ? Нанди сор гэж хин яанга? Нанди сочи. Хойло гоё ингэж мейк ап хийчихээ дараа нь зураг авахгүй за. Тэгээ. Зураг авах дуртай юу? Хойло ингэ мейк ап хийчихээ. Тэгээд унтахтай арилгах юм. Аха. Арилгах нь те? Аха. Арилгах болмох аа те? Аха. Тэгээд одоо ээж чинь харж чадахгүй юм дээ. Ээж рүү чи зургийг дараа явуулчих те. Ээж чинь чамайг ингэж бодож өгч юм. Оо. Нөгөө ээж надад бодож болохгүй юм. Бо болохгүй юм уу? Аха. Тэгэхэд ямар ээ? Гоё. Амар гоё те. Гоё. Атас амар гоё. Ураг алчиж байгаа. Надаа хардаа. Тугур юм тий. Хойло жоохон камера ингэ дайлаа тавьчих юм шиг байна. За одоо хард ирчихсэн. Хитэ жоохон дайлаа. Болцсон шүү заа юу. Тэгээд одоо юу хийх вэ? Одоо хойло зурга аваад ийч рүүгээ явуулъя. За одоо баяртай гэлч. Баяртай. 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 Жоохон дэше болтоо. Гой поза агараа. Заур. За жоохон цаашаа зогсчих дахиад. Аха. Хуцсан бүгд гүйц харагдахгүй байгаа байхгүй. Дахиад. Жоохон цаашаа зогс юм. Дахиад нэг жоохон цаашаа. Аа. За. Өөр яаж ахвах уу? За өөр. Яг энийг юм уу? Шүдэ гарах юм уу? Гарахгүй юу? За за. За. Оо, за хөлөөрөө тэх юм уу? За за за. Янцтай. За баяртай гэлж. Баяртай. Анга баяртай гэж хэлээрэй. Баяртай. Мэйк ап юм болсон бэ.